За чил улсын их сургуулийн палеонтологчид бол одоогоос 72 сая жилийн өмнө бөмбөрцгийн өмнөд хангаст за одоогийн чил улсын нутаг дэвсгэрт амьдарч байсан өвсөн тижэлтэй үлэг гүрвлийн нэгэн зүйлийг олж илрүүлсэн гэдгээ зарлалаа. За дэлхийн бөмбөрцгийн өмнөд хагаст бидний урд өмнө нь олж мэдж сонсож байгаагүй өвсөн тижэлтэй үлэг гүрвлийн төрөл зүйлийн үлдэгдлийг чил улсын нутгаас илрүүлсэн гэж баасан гарагт эрдэмтэд онцлон мэдээлсэн юм байна. Тэгэхээр 4 метр урттай за 1 тон жинтэй гонкокен гэх энэ хүү үлэг гүрвэл нь бол одоогийн чил улсын Патагониад 72 сая жилийн өмнө амьдарч байсан гэж таамаглаж байна. Тэгэхээр чилийн их сургуулийн палеонтологийн сүлжээний захирал шинжлэх ухааны төвчлөлтөд сэтгүүлд нийтлсэн судалгааны зохиогч тэнэг Александр Варкс бол энэ талаар ярихдаа за эдгээр нь бол харьцангуй одоо туранхай гэж хэлж болох үлэг гүрвлүүд байсан. За тийм учраас бол өндөрт буюу одоо газрын түвшний ургамалд хүрэхийн тулд хэлбархан за хоёр болоод одоо дөрвөн хөллөж чаддаг байсан бололтой гэж бид нар таамаглаж байна гэж тайлбарлан ярьсан байна. За энэ нээлт нь бол чилийн Патагониад их одоо 145-аас 66 сая жилийн өмнө цэрдийн галвын үед Умард Америк, Аз, за мөн Европт өргөн тархсан нугсан хушуутай үлэг гүрвэл хадрозаврын маш эртний одоо төрөл зүйлийн хоротох газар байсан гэдгийг нь батлан харууллаа. За аслагдсан өмнөд нутагт эдгээр амьтад хэрхэн ирснийг нь бол судлах шаардлагатай байна гэж үнтэй холбоотойгоор бас палеонтологчд тайлбарлаж байна. Тэгэхээр гонкокен бол дэлхийн бөмбөрцгийн умард хагасд ялангуяа Умард Америкт илбэг тархсан нугсан хошуутай үлэг гүрвлийн төрөл болох хадрозавр юм. За гэсэн хэдий ч тэдгэрийг дэлхийн бөмбөрцгийн өмнөд хагасд төдийлөн мэддэггүй юм аа гэж палеонтологчд мөн хэлсэн үгэндээ онцоллоо. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол бараг 10 гаруй жилийн туршид үргэлжилсэн хайгуул судалгааны үр дүнд чил улсын нутгаас олдсон 5 дахь төрөл зүйл үлэг гүрвэл болох гонкокенийг хамгийн анх 2013 онд илрүүлсэн юм байна. За гонкокен гэх энэ нэр нь бол тухайн бүс нутгийн анхны оршин суугчдын тэхвэлч хэлээс гаралтай. За зэрлэг нугас, за альсвэл хунтай төстэй гэсэн утгыг илэрхийлдэг юм байна.